Хэрхэн COVID-19 үед эрсдэлгүй амьдрах вэ? Энэ нь маш амархан. Та гэртээ байхад л болно. Одоо намайг харж бай. Намайг ч гэжтэй. Энэ алтайг цонхон дээр орилоод байх юм. Яасан бэ? Гадаа гоё штэ тэрий л да. Үгүй ээ, намайг ээж гаргахгүй байна. Нөө гараад ирээч. Чи тэгвэл ядаж ус гаргаад. Чи худлаа ус гаргуулж аваа цаашаа авч явах гээд байна шүү дээ. Ээж гарвал ээж буцаагаад оруулахгүй. Wait a minute. Хөрөөл мөрөөр рүү орж думуу л да. Охин мохинтой танилцъя. Үгүй би тийм эрсдэлтэй алхам хийхгүй. Чи ч гэсэн гэртээ хараа нэг клуб хауст ороод худлаа юм яриа байж байхгүй юу? Чи эрсдэлтэй алхам дуртай гэсэн биз дээ. Ийм эрсдэлтэй алхам хийхгүй. Би амьдаа хайртай хүн. За би номоо уншлаа бай. Үгүй чи хэзээ ном уншдаг болсон юм? Хятиргаат юм би. Харж байгаа биз? Та хариуцлагатай гэртээ байж гэр бүл, хайртай хүмүүс болон өөрийгөө эрсдэлээс хамгаалж чадна. Баярлалаа. Хэрхэн үнэгүй торт идэх вэ? Энэ нь маш амархан. Та ажлынхандаа төрсөн өдрөө гэж итгүүлэхэд л болно. Одоо намайг харж байна. За би яаж итгүүлэх вэ гэвэл над нэг юм бэлэг шиг юм байна. Энэ дотор тэгэхээр бэлэг биш. Зүгээр ингээд юм хийцэн. Тэгээд ийм малгай байхад л болно. Тэгээ энэ малгайг өмсөөд ингээ оронгуут наа чи юу юм гэнгүүт нь оо харин миний төрсөн өдөр гэж сая надад хүн бэлэглэсэн гэнгүүт ажлынхан шууд тэг одоо намайг харж байна. Окей. Хей, өглөөний мэнд юу байцгаана? Юу? Ажлууд нь сайн уу? Сайн. За чи юугаар юу? Юу өмссөн? А харин манай нэг найз сая төрсөн өдрийн мэнд гээд бэлэг энэ хоёр өгсөн. Төрсөн өдөр ч юм уу? Тийм. За баяр өдөр байсан. Тий. За за баяр. Баярлалаа. Тийм шүү дээ. За яг зүгээр. Ажлаа хийцгээе. A few moments later. Хей! За төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд. За төрсөн өдрийн мэнд хүргэе. Нэг хийсэн чадсангүй юм тийм болох. Тэгэхээр байгаа зүгээр торт байх л угаасаа хангалттай ч төрсөн өдөр шүү дээ тийм. Окей. За хүслээ бодоод нүдээ аниад хүслээ бодоод. Окей, бодчихлоо үлээлээ. За. Харж байгаа биз? Хэрхэн COVID-19 эрсдэлээс өөрийгөө хялбараар хамгаалах вэ? Энэ нь маш амархан. Та Android утас барьдаг бол COVID-19 эрсдэл аппликейшнийг суулгаад Bluetooth-ээ асаахад болно. А хэрэв та iPhone барьдаг бол Settings руу ороод Exposure Notification руу ороод Alerts асаахад болно. А гэхдээ мөн ялгаагүй Bluetooth-ээ асаана шүү. Жишээлбэл хэрэв Алтайг COVID-19-ийн шинжилгээ өгтөл хариу нь эерэг гарлаа гэж үзвэл Улсын онцгой комиссаас Алтайг руу линк бүхий мессеж явуулна. Уг линкэн дээр дарснаар Алтайг хувийн мэдээлэлээ нууцлж оношоо ойр байсан хүмүүстэйгээ хуваалцана гэсэн үг. Тэгэхээр би одоо ойр байгаа тул надад мессеж ирнэ. Тэгээ тэр мессежийн дагуу би өөрийгөө тусгаарлана. Тийм би сая жишээ авсан. Тий. Харж байгаа биз? Баярлалаа. Хэрхэн краштай одоо өөрийнхөө сайн хүндээ мартагдахгүй байх вэ? Энэ нь маш амархан. Та крашаас мөнгө зээлэхэд л болно. Одоо намайг харж байна. Сайн уу? Hi. Юу вэ? Юу хийж ин да? Оо тэгэл ганц телефон коллеж. Аа би нэг юм гуйх гээд чи надад нэг хэд хоногийн хугацаанд 200 мянган төгрөг зээлж чадах уу? Надад нэг хэрэг болчлоо тэгээд удаахгүй буцаа өгч. Хэзээ өгөх юм? Нөгөө өдөр маргааш нөгөө өдөр өгье, тий. За дасаа явуулчих. За баярлалаа. Тэгээ орой за окей. Окей, дансаа явуулчих гэнэ. За дансаа явуулчих би. 2 weeks later. Оо. Нэр Манай краш залгаж байна. Тэр намайг бол мартаагүй байна л гэсэн үг. Авахгүй аа. Харж байгаа биз? Баярлалаа.